Сайн байцгаана уу, эрхэм хүндэт үзэгчид ээ. Зар мэдээ сурталчилгаа сайны редакцийн зүгээс бэлтгэн хүргэдэг ээлжит нэвтрүүлгийн маань энэ удаагийн дугаар хүргэхэд бэлэн боллоо. Хамгийн эхэнд танилцуулах реклам маань бид бүгдийн эрүүл мэндэд маш их хэрэгтэй йогийн төвийг танилцуулах гэж байна. Зэн йог центр нь үдийн йог, их ажлын дараах йог, өглөөний йог, жирэмсний йог гэсэн төрлүүдээр элсэлтээ авч байна. Манай йог нь эрхэм бүсгүйчүүдэд зориулан йогийн гудсандаа хамгийн их анхаарал тавьдаг бөгөөд манай йогийн төвийн гудас нь PU төрлийн байгальд ээлтэй материалаар хийгдсэн, хүний биед хор нөлөөгүй, ням бактери үрждэггүй, хичнээн хөлөрсөн ч халтирахгүй маш сайн гудас юм. Йог бол хүний хүрдэггүй үе нугалаануудад хүрч үйлчилдэг шидтэй. Бид өдөр тутамдаа хөдөлгөөнтэй байгаа гэж өөрсдийгөө боддог боловч үнэндээ йог хийснээр өөрийгөө хичнээн хөшүүн байгаагаа олж мэддэг. Ингээд та тууштай явснаар өөрийн биеийг хичнээн сунаж болохыг харахаас гадна та өвчин тусах нь багасаж дархлаа сайжирна, эрүүл чийрэг эрч хүчтэй нэгэн болно. Хадар судлалын үндэсний төвийн их эмч, анагаах ухааны магистр, Энэтхэг улсад йогийн багшийн болон жирэмсний йогийн багшийн сургуулийг тус тус төгссөн, Энэтхэг, Австрали, Америк йог бясалгалын чиглэлээр мэргэжил дээшлүүлэх судалгаанд олон удаа оролцсон, йог бясалгалаар 10 жил ажилласан туршлагатай багш нар тав тухтай цэвэрхэн орчиндоо та бүхнийг урьж байна. Хаяг төв талбайн чанх урд Grand Office Center 882 тоот. Хүний тоо хязгаартай тул та бүхэн амжиж бүртгүүлээрэй. Дэлгэрэнгүй мэдээлэл авах утас 88 15 99 33. За, одоо Чингүн Travel компани аяллын талаар танилцуулах гэж байна. Чингүн Travel компани Итгэлт хамбын гадаалах буюу их мөргөлтэй байгаль далайн усан онгоцоор аялах аялалтай хамт Улаан-Уд хотод бизнес аялал хийн нэг удаад бүгдийг амжуулж аялах боломжийг бүрдүүллээ. Эдгээр бүх зардал нь 240 мянган төгрөг болох бөгөөд аялагч бүр азтан болох эрхтэй 2 нас хүртэлх хүүхэд үнэгүй аялах боломжтой. Мөн Манжуур хот руу бизнес аялалд пүрэв гараг бүрт аялуулж байна. Хамгийн тохиологч очит буудалд 3 хоног амрангаа орой бүр 3 улсын тоглолт үзэнгээ тав тухтай орчинд хооллох болно. Мөн Манжуур хотод аялал жуулчлалын тогтолбороор аялна. Үзэр музей үзэж хамгийн сүүлд нь та гэр бүлийн хэрэгцээтэй бараагаа сонгон шопинг хийх олон гайхалтай дурсамжтай аялалдаа таныг урьж байна. Сугалаатай урамшуулалтай аялал та бүхнийг урьж байна. Чингүн Travel компани утас 99 90 89 29 86 88 89 29. Дараагийн танилцуулах реклам нь TSD мэргэжил сургалт үйлдвэрлэлийн төв байна. TSD мэргэжлийн сургалт үйлдвэрлэлийн төв нь хос мэргэжил давхар боломжийг олгож байна. Дараах мэргэжлийн төрлүүдээр элсэлтээ авч байна. Үүнд хүнд тээвэр, хүнд даацын машин, аюултай ачаа тээвэрлэгч машины жолооч, механик уул уурхай машин тоног төхөөрөмж, хүнд машин механизмын оператор, компьютерийн оператор, автомашины засварчин, уурхай механик, жолооны багш, мөн гагнуурчин мэргэжлүүдээр 1 ба 2.5 жилийн ангидаа элсэлтээ авч байна. 24 хүртэлх насныхан 70 мянган төгрөгийн тэтгэлэгтэй суралцах хугацаандаа нэмэлтээр жолооч болох, хангалил ахиулах, мэргэсэн жолооч болох боломжтой. Дэлгэрэнгүй мэдээлэл өгөх утас 99 тэг тэг 77 тэг тэг 88 тэг 6 86 86 88 22 68 86 88 55 68 86. За, одоо та бүхэн зар мэдээ сонины шинэ дугаарт гарсан орон сууцудаас танилцуулах гэж байна. Хамгийн эхэнд танилцуулах орон сууц маань Испани харш компани Мишель хотхон. Мишель апартмент хотхоны 1 м квадратын үнэ 1 сая 700 мянган төгрөг бөгөөд 8% зээлд бүрэн хамрагдах боломжтой. Тус хотхоны давуу талууд нь бетонон каркаасан хийцтэй 2 орц бүхий 6 давхар 96 айлын тохилог орон сууц юм. Хотын төв цэгээс 4.5 км зайтай, төв зам дагуу байрлалтай, автомашины дулаан гаражтай, гадна талдаа зогсоолтой. Газар хөдлөлтийн 8 балл тэсвэртэй, бүх айл нар үзэхээр байрлалтай. Сүүлийн үеийн технологи бүхий шал цонхтой 4682 м квадрат, 4634 м квадрат байрнуудаас сонголтоо хийх бүрэн боломжтой байна. За, тус хотхоны маань хаяг нь Баянзүрх дүүрэг 5 дугаар хороо мянган оюутны байрны хойд талд зам дагуу 82 дугаар байр. Холбоо барих утас 99 90 65 59. За, дараагийн танилцуулах орон сууц маань Дулаахан байр хотхон байна. Хотын А зэрэглэлийн бүсийн хамгийн хямд чанартай улсын комисс хүлээн авсан дулаахан саруулхан орон сууцанд цөөн байр үлдлээ. 3 4 дугаар хороолол Цоотын байранд байрлалтай Twin House Construction компани дулаахан байр хотхоны 77 айлын орон сууцны барилга нь газар хөдлөлтөд тэсвэртэй, цутгамал төмөр бетонон каркастай. Барилга угсралтын ажлыг тухай бүрд нь мэргэжлийн байгууллагуудаар хянуулсан галын тохиолдол болон домофон системтэй. Айл бүрт хүрэлцгүүц дулаан гараж, хүүхдийн аюулгүй тоглоомын талбай, ногоон байгууламжтай, дуу чимээнээс бүрэн тусгаарлагдсан 55 см зузаан хана бүхий маш чанартай 41.7 м квадратаас 4938 м квадрат хүртэл нэгээс хоёр өрөө дулаахан саруулхан орон сууц ашиглалтанд орсон тул та бүхэн 89 тэг 1 28 56 96 60 90 94 89 тэг 7 28 56 дугаарын утсанд захиалгаа өгөх боломжтой байна. За, одоо та бүхэнд Дако 276 айлын 100% ашиглалтанд орсон орон сууцнаас танилцуулах гэж байна. Дако 276 айлын орон сууц нь 100% ашиглалтанд орсон байрандаа захиалга авч байна. Тус орон сууцны маань давуу талууд нь хотын А зэрэглэлийн бүсэд байршилтай, газар хөдлөлтийн 8 балл тэсвэртэй, цутгамал төмөр бетонон каркасын хийцтэй, LG брендийн вакуум цонх тагтны хаалттай, Европ стандарт герман цахилгаан сантехникийн шийдэлтэй, зойрын давхартай дулаан зогсоол, нэг орсонд хоёр цахилгаан шаттай, галын дохиолол, Sky Media, Univision гурвалсан үйлчилгээний шийдэж өгсөн 24 цагийн харуул хамгаалалттай, хүүхдийн тоглоомын талбай, цэцэрлэгжүүлэлттэй, оршин суугчдын хэрэгцээ шаардлагыг бүрэн хангасан орон сууцндаа захиалга авч байна. Тус орон сууц нь 30-аас 46 м квадрат 1-ээс 2 өрөө байрнаас сонголттой их боломжтой. Захиалга авах утас 99 8 19 20, 94 8 19 20, 90 8 19 20. За, дараагийн үл хөдлөх маань амны орон сууц зарах реклам байна. 10 дугаар хороолол доороо дөрвөн машины дулаан зогсоолтой. Зойрын давхар буюу гаражтайгаа нийт 216 м квадрат 3 давхар амны орон сууц яралтай зарна. Бүх төрлөөр ашиглаж ашиг орлого олох боломжтой. Харилцах утас 88 1 66 48 88 11 66 48. Дараагийн танилцуулах реклам маань үйлчилгээний төв зарах реклам байна. Яармагийн эцэс төв зам дагуу үйлчилгээний төв зарна. 600 м квадрат өмчилсөн газартай, 600 м квадрат өмчилсөн газартай, 115 м квадрат 432 м квадрат талбайтай, хоёр үл хөдлөх хөрөнгөтэй, банкны зээлээр авах боломжтой, бартер оролцуулах мөн боломжтой. 60%-аас дээш урьдчилгаа төлсөн тохиолдолд хувь зээлээр авах боломжтой байна. Төвийн цэвэр устай, хашаандаа 380 вольтын тогтой. Үнэ 250 сая сайн ярина. Утас 99 99 96 67. За, одоо та бүхэнд Бүгд Найрамдах Хятад Од улсын Гуанчжоу хотод 2016 оны 10 дугаар сарын 13-наас 20-ны хооронд зохион байгуулагдах үзэсгэлэнгийн талаар танилцуулах гэж байна. Үйлдвэрлэгч 2014-өөс 2020 бизнес аялал 34 дахь удаагийн аяллаа зохион байгуулж байна. За, тус үзэсгэлэнд маань нийт 53 мянган аж ахуй нэгж оролцохоор байна. Үзэсгэлэн худалдаанд оролцох төрлүүдээс уул уурхайн хүнд машин механизм, газар тариалангийн тоног төхөөрөмж, хүнсний тоног төхөөрөмж, жижиг дунд үйлдвэрийн тоног төхөөрөмж, бага оврын тоног төхөөрөмж, том оврын тоног төхөөрөмж, барилгын тоног төхөөрөмж, авто тээврийн хэрэгсэл болон сэлбэг хэрэгсэл, унадаг дугуй, сэлбэг, мотоцикл, автомашины сэлбэг, автомашины гоёл чимэглэл, цахилгаан бараа, компьютер болон холбоо мэдээлэл, гэр ахуйн цахилгаан бараа, гэрэлтүүлэг болон дагалдах хэрэгслүүд, барилгын материал, обой, плита, ламинатын шал, барилгын болон дотоод засал чимэглэлийн материал, смарт технологи, гар утас хэвлэх технологийн чиглэлүүдээр үзэсгэлэн маань зохион байгуулагдах гэж байна. За, VIP аялал нь 2.5 сая төгрөгийн өртөгтэй байна. Дөрвөн отой зочид буудал, өглөөний цай үнэгүй, тусгай үйлчилгээний автобустай, Хонконг 4 цагийн аялал, хаалт нээлтийн оройн зоогтой, 10 хүний дунд нэг орчуулагчтай гишүүнчлэлийн эрхтэй байх нь. Аяллын туршид дурсгалын цомог, ТV сурталчилгаа, ярилцлага багтсан байна. За, 3 отой зочид буудал, тусгай үйлчилгээний автобустай, хаалт нээлтээр болон оройн зоогтой, гишүүнчлэлийн эрхтэй аяллын туршид дурсгалын цомог, ТV сурталчилгаа, ярилцлага багтсан байна. Ерөнхий зохион байгуулагч Монголын жижиг дунд үйлдвэрийн тоног төхөөрөмж импортлогчдын холбоо, Монголын үйлдвэрлэлт инновацийн төв, TV8 телевиз, VTV. Харилцах утас 77 10 89 35, 99 10 89 35, 99 50 89 35. За, одоо та бүхэнд Ноц компани зөөврийн сууцны үйлдвэрийг танилцуулъя. Ноц компани контейнер тохижил зөөврийн сууцны үйлдвэр нь 2009 оноос зөвхөн контейнерыг бүх төрлийн зориултаар тохижуулан үйлдвэрлэж эхэлсэн. Орчин үеийн стандартын шаардлагад бүрэн нийцсэн, экологийн хувьд байгаль орчинд хор нөлөөгүй, эдийн засгийн хувьд хэмнэлттэй зөөврийн сууцыг чанарын өндөр түвшинд өнгө дизайнын өргөн сонголттойгоор хурдан шуурхай найдвартай хийж гүйцэтгэнэ. Үүнд офис, ажлын байр, хурлын заал, амны орон сууц, дэлгүүр, хээрийн байгууламж, кемп, харуул хамгаалалтын байр, ариун цэврийн байгууламж, саун душ, нийтийн байр, агуулах складыг хийж гүйцэтгэж байна. Ноц Construction компани зөөврийн сууц хаус контейнерын үйлдвэртэй холбоо барих утас 88 21 71 37 91 85 50 50 91 92 93 65. За, одоо та бүхэнд Ноц компани сэндвич хавтангийн үйлдвэрийг танилцуулъя. Ноц компани сэндвич хавтангийн үйлдвэр нь сүүлийн үеийн дэвшилтэт технологиор бүрэн тоноглогдож өдөрт 2400-аас 2800 м квадрат сэндвичийн хавтан үйлдвэрлэх хүчин чадал бүхий бүрэн автомат үйлдвэрийг ашиглалтанд оруулан бүтээгдэхүүнээ зах зээлд нийлүүлсэн. Ноц компани сэндвич хавтангийн үйлдвэртэй холбоо барих утас 88 46 71 37 88 55 06 88 91 92 93 55. За, үзэгч та бүхэн маань өөрийн цаг заваа хэмнэн онлайнаар зар мэдээ сонин худалдан авах бүрэн боломжтой болсон байгаа. Та EPC-г зар мэдээ цэг линкэнд хандсанаар хамгийн сүүлд хэвлэлтэнд гарсан хоёр дугаарыг банкны картаа ашиглан онлайнаар төлбөрөө хийн худалдан авах бүрэн боломжтой. Та EPC-г зар мэдээ цэг линкэд заавал хандалт хийгээрэй. Өнөөдрийн дугаар маань энд хүрээд өндөрлөж байна. Анхаарал тавьсан та бүхэндээ баярлалаа. Дараа дараагийн дугаараар дахин уулзтлаа. Түр баяртай.